Дараагийн нэг мэдээлэл байна. Монголын хамгийн сэтгэл татам 10 эрэгтэй жүжигчин гэж. За, би ороогүй л гэдэг. Арай ч худлаа. Ороог бол би энийг гаргаад ирэхгүй л дээ. Аа, бас. Нэгт явж байна. Хамгийн Ба би тий удаа яриад байгаа юм. Ёстой. За. Гүй л гэдэг. За, шууд юу яа. Нэгээс нь авахуулаад хоёулаа үзчих тийм ээ. За, жүжигчин Амраа, амар сайхан. За. Сайхан залуу. Тийм шүү дээ. Сайхан. За, Эрдэнэбилэг. Сайхан уу. Гоё. Аа яа, би одоо яг эрэгтэй хүн юм. Лавга. Ямар гоё хөө. Өөр гоё гэж. Ёстой. Үнсий. За, дөрөвт Энхтүвшин. Аа, за. За. За, би энэ хүүхэдтэй танилцаагүй. Гэхдээ кинонд тоглосон баг тий. А, ийм залуу. За, найруулагч жоохон удаан бариатгаач гинэ. За, барья. За, нэгт Амарсайхан дахиад эхлэе хоёлаа. За. Сайхан жүжигчин тийм ээ. Магтахгүй байхтай мундаг жүжигчтэйгээ. Гоё гоё. За, би. Гоё гоё гоё. За, гуравт нь Лавга. Гоё гоё гоё. Дөрөвт нь Энхтүвшин. Гоё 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 гоё. Энэ одоо хэн гаргасан юм бэ? За. Гоё юм биш үү? Хоп. Оо, тавт нь аймар тав шүү. Хөөр тийм нь зайлвал. Баярлалаа, би бүр өөлмөр санагдчих. Тавт хэн ингэж бас гоё залуу. Аа, бүр гоё. За, хоёулаа нэг ус үзчихье. 6 Тэмүүжин. Тэмүүжин харин миний дээр орох байсан юм болов уу? Яана Тэмхүү Тэмүүжин чиний доор орчиж. Би Тэмхүү яриатай чи 6-ад байна штэ гээд тэгээд Тэгээд долоод нь Төрөө.